Ер нь бол энэ бүтээлийг би мэдээж хүний сэтгэлгээний тий хязгааргүй орон зайд зориулж л хийсэн бүтээл тий. Ухамсар гэдэг бол хүний одоо оюун санаа, сэтгэлгээ одоо юу гэдгийг нэг үгээр сүнс тий одоо дахин амьлж одоо амьдрахыг хэлж байгаа. Тэр хязгааргүй орон зайг бол энэ бүтээл маань илэрхийлсээр л одоо тий байгаа. Одоо наран мантахаас гэсүүлэл наран жаргах зүг хүртэл гэдэг шиг ингээл амьдсаар л байна. Тэр нь караван сэрийтэй холбогдож байгааг ингээ харахаар бас их гоё үүдэг. Караван сэрий өөрөө ингээд тийм одоо хүний нөгөө нэг харах тий одоо тэр сэтгэлийг их тийм өгдөг амралтын газар гэж би боддог. За тэгээд энэ бүтээлээ бол ерөнхийдөө бол хүн өөрөө дотоод одоо тий сэтгэл зүрхээ чагна тий одоо өөр дотор байгаа ямар их боломж өгдөг тэрийг чагна гэж л хийсэн бүтээл байдаг тий. Одоо хүнд бол хязгааргүй хүсэл одоо юу гэдэг нь тий. Гэхдээ зөв тий гайхамшигтай юм хязгааргүй бодол байдаг. Тэрний чагнаасаа гэж бодож энэ бүтээлийг хийсэн.